Та яг одоо хаач байж болно. 1 минутын завсарлагаа гаргаад хамтдаа амьсгалын дасгал хийцгээе. За, энэхүү дасгалыг хийхдээ амьсгал авахдаа 4 тоонд, амьсгалыг түгжээд 4 тоонд, амьсгалыг гаргаад 4 тоонд, амьсгалыг түгжээд 4 тоонд. Нуруугаа ихцлээ, толгой оройгоороо дээшээ тааз руугаа сунаад, за хамтдаа хийж эхлэе. Амьсгал авлаа. Түгжлээ. Гаргалаа. Түгжлээ. Амьсгал авлаа. Түгжлээ. Гаргалаа. Түгжлээ. Амьсгал авлаа. Түгжлээ. Гаргалаа. Түгжлээ. Уртаар гүнзгий амьсгал аваад удаан тайвнаар гаргаарай. Энэ амьсгалын дасгалыг та 5-аас 10 удаа давталттайгаар нэг удаадаа хийгээрэй. За, өшөө бүр удаанаар хийж болно. Хизээ таны сэтгэл санаа тайван амар амгалан болно. Тэр одоо хүртлээ та давтаж хийж болно. За, энэхүү амьсгалын дасгалыг хийснээрээ тархи мэдрэлийн системийн үйл ажиллагааг дэмжих, зүрхний хэм хэмнэлийг тогтворжуулах, уушгийг цэвэрлэх буюу уушгины замын үйл ажиллагааг дэмжих ашиг тустай. За, цаашлаад бол стрессийг буулгах одоо үр дүнтэй байдаг. Хамтдаа дасгал хийсэнд баярлалаа.